Хай. Баярлалаа гэсэн гэж. Хай хай, би Болор гэж номер би ингээ ийм гоё slime хийсэн. Гурвын байран дээр шав орцсон, би шууд хэлчихье за юу. Тэгэхгүй бол хүүхдүүд аягүй хэцүү байх бах. Орцсон гурвын байрлалын шавраар, за яг жоохон тэнэг санагдах бах за та нарт. Slime хийдэн штэ. Тэ? Тэднийг бүгднийг нийлүүлж байгаад бүгднийг ингээ нийлүүлээд ямар аймар муухан гарна штэ мэдээж. Тэгээд энэнээс хийгээд за юу. Сайн холж байгаад тэгээд ийм нүүрний маскны тос хийгээд энэнээс хийгээд ус тэгээд болоо. Тэгээд аймар их ус хийн зэ юутай ч ус бол маш их хэрэг болно. Тэгэхээр манай найз за юу. Би харуулах слайм хийж байна. За, харуул даа. Манай нэг хамаатны найз нэг ийм слайм хийсэн. Самаг хийж ястай болдоггүй юм байл шүү. Үүний шижиг болд юм билээ те. Тийм. Аймар шижиг. Тэр үзье. Оо. Би бол энийг бол слаймаараа гүйцэхгүй юм байлаа те. Наач бүр аймар хийд юм билээ. Гэхдээ аймар хурдан гацсан юм байлээ шүү. Минийх үү? Биш ээ, минийх. Би нааднаас хурдан муутай. Энэ за юу, миний хийсэн юмнуудыг хуулбарлаад хуулаад за юу тэгсэн чинь нөгөөх нь ийм сонин болцсон. Тэгээ хатцсан. Тийм. Хатцсан. Хатцсан хүнийг чи яах вэ? Хатцсан слаймыг чи яах вэ? Минийх ч гэсэн хатсан шүү дээ. Тэгээд аймар гоё pop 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 Минийх бол гээд ороодсон. За бас бай. Байж хөөе байж.